Одоо лаборатори маань бол нийгэм хүмүүндгийн, түүнээс гадна бусад салбарын манай эрдэмтэн профессор багш нар, за түүнээс гадна манай агсан түвшний шинжлэх ухааны сургуулийн нийгэм хүмүүндгийн чиглэлийн агсан түвшний магистрант, докторантууд судалгаа шинжилгээ хийх, мэдээлэлээ боловсруулах, эмпирик материал түн шинжилгээ хийх, за хамгийн гол нь энэ мэдээллийн санг бүрдүүлж арчилгад зориулах бүхий ийм одоо чухал ийм даалгаврыг нээж байгаа. За энд бол иж бүрэн тономлогдсон. Нэгдүгээр, хоёрдугаар бол хамгийн сүүлийн үеийн зориулах бүхий програм хангамжаар одоо тономлогдсон ийм салбар дундын лабораторийг бид бүхэн өнөөдөр ерөнхийдөө явж байгаа юм. Энэ бол одоо анхны ийм чухал. За энэ лабораторийн гол одоо үйлчлэх объект нь бол хэн байх ёстой гэхээр манай шинжлэх ухааны сургуулийн бусад эрхээ сургууль, бусад сургуулиудын маань тэнхмүүд байгаа. Ялангуяа шинжлэх ухааны сургуулийн манай социологи, улс төр судлал, түүх, археологи, философи, шашин судлал, Ази, Европ судлал, боловсрол судлал, сэтгүүл зүйн бүхий. Манай одоо нийгэм хүмүүндгийн чиглэлийн одоо Монгол Улсын их сургуулийн брэнд болсон энэ олон тэнхимийн багш нар, оюутнууд, эрдэмтэд маань бол энэ лабораторид бол үйл ажиллагаагаа явуулах ийм одоо үндсэн чигтэй.